Тэгэхээр сэрдгэл нэг бие, мандгэл нэг нар. За тэгээ ямар ч тач шүдээ угаасан. За тэгээд шүдээ угаасныхаа дараа хар бие буцааж шар болгохын төлөө тэмцсэн. За болноо болно. Яас их ард нүдэнд орлоо. Нох. За тэгэхээр дээр нь усанд орсон шинэхэн бие сэрж байгаа юм аа. Тэгээд ингээ хартал одоо гэр орон юу юм бэ? Нохойн хороо цаашаа гахаан хорооч гэдэг лөө. Эвтач дэвтэр номоосоо эхлээд дэвтэр ном чинь яасан ч дуусдаггүй. Тэрүүгээр нэг цонхны тавцангаар шидчихсэн. Энэ бол нэг хэрэгтэй л ном шиг харагддаг. За тэгээд тэмдэглэл дэвтэр ном бүгдийг ашиглах ашиглахгүйгээр нь ялгаад цэгцлээд ямар ч жижигхэн юмнасаа эхэлсэн. Тэгээд мэдээж ундаа ууж байгаа. Нэг жоохон юм идэж уухгүй бол бүр нэг жоохон юм цааш нь харуулахгүй бол бүр ходоо тонголзож хар гэртээ харчих гээд болдог. За тэгээд байгаа хэдэн юмнуудаа ашиглаад. Нэг жоохон юм хоёлаад гэдэс рүүгээ шидэж байгаа юм даа. Хайртай Монгол орноо мандуулъя. За тэгээ сайхан нөгөө чинь буур буур гээд бууз идэж байгаа юм шиг сайхан босч гэж байна. Өнөөдөр бол шинийн гэж авч 1 сарын 2-ны өдөр. За тэгээд сайхан идэж уусныхаа дараа гэр орноо цэвэрлсэн нөгөө нохоо хороо шиг орон гэрээ чинь ядаж л хүний хороо болгоё гэж цэвэрлж эхэлж байгаа. Хөө би ч унтсаар байгаад өөрийгөө өглөө сэрлээ гэсэн чинь тэр гадагшаа харж байна тэр. За ямар ч эмгэн шиг бойтгонж нэг юм гэрээ таньзын сайхан болгосон байдаг юм. За тэгээд идэж дууссан бол мэдээж дараагийн идэлтэндээ бэлдэх хэрэгтэй. Өдрийн ундаа идсэн бол мэдээж шууд залгуулаад оройн ундаа явах хэрэгтэй. Унд шиг хоол шүү дээ. Балиар заваан аяг тоог тогоо шунагыг бүгдийг сайхан угааж тавина мэдээж. Хоолыг заваан хоол тогоонд идэхгүй. Тэгвэл хоол өөрөө заваан болно гэдэг ойлгомжтой. Мэдээж өөрийгөө рекламдна. За тэгээд хөлдөөгчнөөс мухаа гаргаж ирээд нэг нэгээр нь салгаж тогоондоо хийгээд дараагаар нь мэдээж хөлдөө махыг яадаг билээ гэвэл хүйтэн усанд хийнэ. Хүйтэн усанд хийснийхээ дараа араас давсаа гэж амтлаад тэгээд амтлах гэхлээр муусан оюутнууд юу аах вэ чаавас давс сангаа хоёроос нөгөө нэг гол амтлагчийн дээд тэнгэр болох сонгиноо ирчихэж байна. За тэгээд заваарстай цэвэрлээд хоолоо хүлээх л үдлээ дээ. За тэгээд энэ хооронд нэг анзаарсан юм. Миний муу гэрийн хутга чаавас юу ч даахгүй болцсон. Манай гэрээр дүүрэн хар юмнууд. Тийм байж нэг ганц үрчих амьтан баг. Би ч бол муучгаа хөдөө өссөн юм гэж өвөөгөө харж исэн болохоор нэг амь тулсан үед нэг муу хутгаа эрлэгтэйгээ. За тэгээд хутгаа ирлээл ирлээл эргүүлж ирлээл нэг юмэрч үзэж ахиж ирлээл норгож байгаа сайхан билүүд нь. Хошуу нонччоод тэр хараад байгаа. Их хичээнгүй байгааз. Амьдралын залгуулдаг ганц юм ерөө гэх. Тасаа. Яа. Би шийдсэн. YouTuber болно. За, энэ хүн намайг YouTuber болно гэсэн шаат юм гэж байна. Жилийн дараа харъя за юу. Аа? Шинэ бүр шат. Чи. Наа хоолой морож мораагүй юм биш. Тийм ээ. Би чамайг ганц ёо. Пери. Пери. За, нойлын зас. Яг сүүл рүү дуусчих. Харин угаас хэдэн би нэг ганц том л заас авс. Тэгэл яг покер авал тэгэл тэр хоёр дуусгаад бодож явж явж шаалаа шүү дээ.. Миний өмнөх блокийг чи авсан юм уу? Хэрэгцээ нэг гав бодис 2 2 цагийн 3 цаг дугаар гэсэн. Нөгөө нь шат 50 гал шат. Энэ сайн гав дахиад олж авах. Гэр зэвэрлж хоол хийсний шан. Бас гэж яах вэ? Бас нөгөө арч. Найдаад тайлбарч. За эцэстний хүлээлт дуусч хоол болсон. Энэ бол нэр үнэхээр ойрын 2-7 хоног дурсах хоол энэ бүр. Хооллож дуусчаа сайхан заал авч шингээгээд эргэж ирээд унтж байгаа юм даа. За тэгээд дараа уулзацгаая.